Тийм, ер нь бол ингэж уйлж муйлна гэж ерөөсөө бодоагүй л дээ. Яг ингээд авах мөчид ялцчгүй шинэ гэнэт юм байд юм байна. За хай, бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр Энхжин дүүгийн маань 18 насных нь төрсөн өдөр нь тохиож байгаа юм байна. Тэгээд хайртай дотныхон хүмүүсээс бид бүхнээр дамжуулан энэхүү сайхан эцгийн маглааг явуулсан байгаа. Тэгээд одоо яг энэ ард харагдаж байгаа газар төрсөн өдөр нь болж байгаа юм байна. Тэгээд бүгдээ хамтдаа орж төрсөн өдрийн эзнээ баярлалцгаая. За, сайн байна уу? Манайх цэцэгт мэндчилгээнээс явж байгаа юм аа. Тэгээд өөрт нь төрсөн өдрийн мэнд төргийе гэж. Энэхүү гоё цэцгийн баглааг явуулсан байна. За, хэнээс ийм гоё цэцгийн баглаа явуулчих ваа гэж бодож байна? Гэр бүл бүхнээс маань. Бодож байна. За, гэр бүлийнхэн өөр тамгалж байгаа юм байхгүй. Байхгүй. Ганц үе л дээ. За, тэгвэл энд гоё бас мэндчилгээний үг байгаа юм аа. Захиа гэх юм уу? Захиан дээр нэмсэн байгаа юм. Тэгээд захиагаа уншаад хэнээс гэдгийг ерөнхийдөө мэдэж авъя. Хэнээс явуулсан гэдгийг. Уужим тал цэцгээрээ гоёдог шиг ухаант охиноороо ээж нь бахархдаг. Саруул тал өнгөөрөө чимдэг шиг сайхан охиноороо ээж нь гоёдог оо. Шулганах жаахан охин минь одоо ухаан сууж амьдралын хамгийн нандин үе 18 насан дээрээ ирлээ. Хорвоогийн нар сар болон хийгүүлсэн хайртай охиндоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Ээж болон огоо, за, тэгээд мөн дээрээс нь эмээ нараас нь хязгааргүй хайртай шүү гээд явуулсан байгаа юм байна. За. За, гоё цэцэг хүлээж авсан мэдрэмж нь ямар санагдаж байна? Тэгээд явуулсан бас хүмүүстэй, хайртай дотны гэр бүлдээ хандаад юу гэж хэлмээр? Аймар сонин мэдрэмж байд юм байна. Нэг тийм алсаас ингээд нэг юм тэрвүүлж байгаа юм шиг. Тэгээд гэр бүлийнхэндээ баярлалаа. Тийм, ер нь бол ингэж уйлж муйлна гэж ерөөсөө бодоагүй л дээ. Яг ингээд авах мөчид ялцчгүй шинэ гэнэт юм байд юм байна. За, тэгвэл ээждээ хандаад бас гоё сэтгэлийн үгээ хэлүүлье гэж байна. Ээждээ зөндөө хайртай шүү. Тэгээд хамгийн сайнараа хичээнэ. Сайн хүн болно гэж хэлье. Тэгээд энэ чинь баярын халамс. Баярын халамс. Охиндоо энэ сайхан өдрийн баярын мэнд хүргье. Ингээд 18 жилийн өмнө 2008 оны 1 сарын 28-нд нэгдэх өдөр 12 цаг 20 минутанд миний охин ээждээ мэндэлж ирсэн юм аа. Тэгээд ээжийгээ гэж ирсэн охин хүрдээ маш их баярлалаа. Чи минь одоо миний энгэрийн зүйлт эрдэнийн гоёл минь байсан шүү. Байсаар ч байх болно. Тэгээд охиндоо ирээдүйд нь хүссэн сургуулаа аваад хүссэн сайхан аз жаргалтай амьдралаар амьдраарай гэж ээж нь чин сэтгэлээсээ хүсэж байна. Хайртай шүү. Баярлалаа.